Манай студид боловсрол шинжилгээ ухааны яамны багшныг төлөөс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Төлөвлөгөө хүнд орон дөрв яа гэдэг их үзэн хөтөлбөр зочны цаг. Төлөвлөгөө мен төргийн үзэгчтэй хөтөлбөр зочны зарим төлөвлөгчтэй яг одоо манай студид. За тэгэхээр цагдаа хойрох 461-р ангид шалгагдаж байх үедээ амиа алдсан иргэн Огийн асуудлаар Усны хурлын гишүүн Тэмүүжингээс би тодруулга авах гэж байна. За ер нь сүүлийн саруудыг аваад үзэнгүүт энэ шалгагдаж байх үедээ гин буруутай хэсэг нь тогтоогдоогүй байх үед тийм ээ хүн амиа алдах ийм тохиолдлууд гарлаа. Тэгээд энэ дээр та ихлээд байр сууриа илэрхийлэхгүй тийм ээ. Ер нь бол гудамжинд иргэн гэмт хэрхийх эсвэл эрх мэдэлтэй гэмт хэрэгтэй тэнцэх чиг үндсэн хуулийн дагуу авсан мөртлөө тэр төрийн байгууллага өөрсдөө гэмт хэрхийх хоёрыг харах юм бол бидээс илүү төрийн байгууллага дээр албан тушаалтан дээр ач холбогдол гэж ихлээд тэрийг шийдэх хэрэгтэй. Тэгэхгүй иргэдээ болохоор бүх юмар нь харлуулж гүтгэж доромжилж шийдэж чаддаг. Тэгсэн мөртлөө өөрөө өөрсдөө гэмт хэрхийгээд байгаа энэ үйлдэл дагсан зогсоож чаддгүй байх юм бол иргэд төр хуулинд итэх ямар ч хэтгэлгүй болно. Тэгэхээр өнөөдөр ингээд үзэгдэж байгаа энэ үзэгдэл ерөөсөө нэг л үзэгдэл шүү дээ. Сэлэнгэд 3-4 цагдаа багнасны хөтөвчөнд сэлгэж гээ. Энэ тийм цагдаагийн албаагчид хэрэг толбогдож байгаа хүмүүс хүнтэйг хувийн харьцаанд ордог, өмч хөрөнгөний шилжүүлж авдаг, ямар нэгэн байдлаар одоо дарамтлаж эсвэл шахаанд оруулж эрх шиг нь хохироодог гэдэг энэ гомд санал байнга гарч байгаа. Тэгэхээр энэ гараад байгаа тогтолцоогоо бидүүс засах энэ алдаа завхарлыг шийдэхээсээ илүүтэйгээр нэг сэс сенсацлаад эсвэл мартчихдаг. Эсвэл нөгөө хүчтэй нөлөөтэй хуулийн байгууллага зүгээр дараад нуугаад өнгөрчдөг. Энэ байдлыг бид бас зогсоох цаг болсон юм байна. Энэ олон хэдийн олон одоо хүний амиар өмч хөрөнгөөр эргчлөөгөр энэ одоо золио гаргаж төлөөс нь төлж явах хэрэгтэй. Тэ? Тэгэд зүгээр яг саний үйл явдалтай холбогдуулаад миллион хідэн одоо асуудал байна. Дунд хугацаанд шийдэх болцоотой, богино хугацаанд шийдэх болцоотой. Эхний богино хугацаанд шийдэх болцоотой зүйл нь юу вэ гэхээр ерөөсөө манлайлал, буруу манлайлал үзүүлээд байгаа асуудлыг өөгшүүлээд та шийдэж чадахгүй байгаа удирдлагуудыг солихдгаа ярих хэвээр, хариуцлага тооцох хэвээр. Ер нь ингээ анзаараад тарахаар хуулийн байгууллага дотор нь маш том гажиг үүсчлээ. Яг энэ одоо томилгоот холбоотойгоор. Хуулийн байгууллагуудын одоо оройд ийгүр генерал цол одоо хүртэх авах гэсэн тийм одоо атын шуналтай хүмүүсийн одоо дэвхэрэг байдал үсэрчж байгаа энэ дивэнд орчин хуулийн байгуулгын нэр хүнд хууль сахиулах үйл ажиллагаараа шалдаа унлаа штэ. Тэгэхээр ер нь бол энэ нэг цол зэргийн горьдсон тэрнийхөө төлөө югч зольж болох болно гэж ботцсон энэ нэг дэвүүдийг хуулийн байгууллагаас холдуулах хэрэгтэй юм байна. Эхний одоо алхам. Хоёрдох нь би бол том артай намайг улс төрч хамгаалж байгаа гэдэг муу юм буруу юм хийсэн ч гэсэн тэрний хүн уучраас хамгаалаад үлдэнэ гэдэг нэг энэ нэг буруу хандлага. Хуулийгч, хууль сахиулах үйл ажиллагаагч байх болгочлоо. Уул нь хуулийн байгуулах, хууль сахиулах үйл ажиллагаа явуулах байтал хууль нь байхгүй болтлоо. Хувийн дур зоргоороо одоо энэ засаглалыг хэрэгжүүлдэг, алдаа завхарлаг гарахаар хин нэгний ард ороод нуугчдаг. Тэр том албан тушаалт нь миний хүн учраас та нар яах гээд байгаа юм гэдэг жижигхэн энэ нэг адын шунал гэдэг юм ашиг сонирхолтойроо одоо тогтолцоо бүхэлд нь ингэж үгүйчлээ. Тэгэхээр одоо энээс залах хэвээр. Хиний хүн байх нь хамаагүй. Алдаа завхарлаг гараад асуулаа шийдэж чадахгүй, байгууллага удирдах чадахгүй байгаа бол тэрийг нь зайлуулдаг хариуцлага тогтолцоо ажиллах хэвээр. Нэгдүгээр хоёрдугаарт нь генерал гордж гүдэг хүмүүсийг хуулийн байгууллагаас хол байлгах хэрэгтэй. Тэр армиас л генерал аа. Одоо хууль сахиулах байгууллага болон хуулийн байгуулгын толгой дээр цэргийн хүн байж болохгүй. Цэргийн цолтой хүн байж болохгүй гэдэг зарчмыг одоо нэг болсон болох хэрэгтэй. Аа дунд хугацааны том шинтгэл бол та бүхэн сайн харлаа. Сая иргэн би ирүүлшүүлтэнд өртлөө гэдэг гомдлоо авилгалтай тэнцэх газар гаргаад байхад авилгалтай тэнцэх газар хохирчийг хамгаалах чадваргүй байж штэ. Хохирч хамгаалагч одоо хохирчийг хамгаалах хэрэгтэй тахрын албын татан болгоцсон. Тэгэхээр одоо ер нь бол гэрч хохирчийг хамгаалдаг тогтолцоогоо сэргээхгүй бол саяны хоёр тохиолдолд хуулийн дээр мэдрэгдэж байна. Хохирсон иргэнийг хамгаалж чаддгүй юм байна. А гэрчийг айлган сөрдүүлээд нөгөө 13 нас хүрээгүй охины хүчинтсэн гэж байгаа цагдаа нар чинь сүулдэ яаж гинөө. Бүгд болторж алгуулаад нэг хүн үлдсэн. Сүулдэ гэрч нь хохирч нь өөрөө мэдүүлгээс буцах хэмжээнд яаж гинөө. Цагдаагийн байгууллага доторс гарсан гэмт хэргийг тэрний гэрч хохирчиг цагдаагийн байгууллага хамгаалдаг чинь маш том сонирхлын зөрчил шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг биднес нэг шийдэх хэрэгтэй байна. Гэрч хохирчийн хамгаалдаг тогтцоогоо сайжруулах хэрэгтэй байна. А дээр нь хэрэгний шийдвэрлэх ажиллагааны зэрэг гэмт хэрэг гэж ярьдаг. Энэ мөрдөгч нар одоо гэмт хэрэгтэй тэнцэж байгаа байгууллага чинь өөртөө энэ төрлийнхэн гэмт хэргийг үлдээд байх юм. Тэ?
нотхойн тохоромчор бүрдүүлээд устгаад гэрч орчгийг айлган сүрдүүлээд зүв бусаар шүүгч прокурор хин бэдийн нөлөөлөд байгаа бол энэ гинтэрхтээ тэмцдэг байгууллага одоо байгуулаа. Тэгэхгүй бол цагдаа цагдаагаа шалгана. АД-гээ мөрдөгч гэдэг юм уу энэ хүмүүс өөрийнхөө хамт сургалт төгсөн хүнээ мөрднө гэдэг бол хутлаа юм байна гэдэг нь маш тодорхой харагдчихна. Нөгөө талд нь дахиад нэг том шинтгэлийн үйл явц юу гэхээр ер нь бол дотоодын зэрэг цагдаагийн бэрэлдэхүүнээс гаргаад энэ одоо цагдааг генерал биш иргэн үдирдэг систем бий болгож хорих хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол ер нь даахгүй нохо билүү одоо булуу хураан гихчээр өөрийн хийж чадахгүй чиг үүргийг өөр дөрөө овоолдог тэ одон медаль шиг ингэж одоо өөр хамж авах гэж оролддог энэ эрх мэдлийн хинээч нь зарим ажлуудыг яаж яана нурааж байна. Цагдаагийн байгууллага үндсэн чиг үүргээ гүйцэтгэж чадахгүй байгаа мөртлөө зэрэгцээ маш олон чиг үүргүүдийг яаж яана додомдож төсөв мөнгөнд нь болдго юм уу томилгоо их эрх мэдлэлд нь болдго юм уу хажууд чирээ яваад штэ. Энээсээ бол үндсэн чиг үүргэнч байхгүй дагалдах хавсаг байдлаар олгогдсон чиг үүргүүд нь ч хэрэгжихгүй байна. Тэгэхээр одоо хуулийн байгууллагууд дотор чиг үүргийн зөв хуваарилт, ажлын байрын зөв тодорхойлт, процессын зөв одоо дистара шийдэхгүйгээр юу ч өөрчлөгдөхгүй. Ер нь бол хууль зүйн яамны хараа байгаа энэ агентлагууд дотор томоохон реформ хийхгүй бол ерөөсөө явахгүй нэл гэж харагдчихсан. Гэр та бол хууль зүйн сайд байхдаа бас цагдаа бол өөрөө үйлчлэгээний байгууллага, тэрнээс хүчний байгууллага биш ээ гэдэг ийм одоо шинчлэлийг эхлүүлж ирсэн тийм ээ. Энэ шинчлэлийн эхлэл нь ер нь яах ёстой байдгийг, хууль эрх зүйн шинчил байх ёстой байдгийг юм уу? Эсвэл таны сая хэлсэн удирдах манлайллын үед бид нэр өөрчлөх ёстой юм уу? Энэ чинь нэг шинчлэл эхлэх цэг гэж байх ёстой шүү дээ тийм ээ. Бүх төвшөнд зэрэг эхлэх ёстой. Нэг цэгээс нь эхлээд ямар ч үр дүн хүрэхгүй. Ядаж л энэ дотоод дарганы сургуулийг хувь сахиулгын их сургууль болгоод заах арга зүй зохион байгуулалт авах мэдлэгийг нь тий өөрчлөх ёстой байхгүй юу? А дээр нь дахиад юу гэхээр эрх мэдлийг нь задлах ёстой. Бүх юмыг нэг дарга, нэг эрх мэдлэн дээр оолдго болох ёстой. Зогч үүргүүдээр нь агентлагууд байх ёстой бол байгуулаад салгаж заглаад нэг нэгэнтэй харилцан хяналт тэнцвэртэй байж чадах боломжийг нь бүрдүүлэх ёстой. А гуравт нь мэдээж хэрэг одоо юу гэдэг нь богино хугацааны шийдвэрүүд буюу зөв манлайлах, хүний эрхийн мэдрэмжтэй харилцан ажиллаж чадах хүмүүсийг нь тавих хэрэгтэй ёстой. Алийн болон хүмүүсийн амь зөлжтэй одоо балгаан болон нэг сайд байла маш олон зэрэг те иргэн нас барсан гэхдээ гүлдэгээс суугаадсан сонгуулиар хүртэлтэй хүн нас барсан гүлдэгэл явсан үрдүн юу байгаа юм хүн дахиад цаашаа нас бараалаа штэ дээр нь нас барсан иргэнэ гарч ирээ бүр дормжилдаг те мэдээлэл өгж байгаа нь одоо сэтгүүлч өнөр цэцэг гэдэг хүн бага насны хүүхд хүчирхийлсэн гинт хэрэгтний авсан ялын тухай мэдээлээд хувийн эмзэг мэдээлэл задруулсан гэд ял авч яхад цагдаагийн байгууллага нь амь насаа алдсан иргэнийг эрүүл шүүлтэнд тулгарсан гэдэг одоо үндэслэл байж болцгүй иргэнийг гарч ирээд аимшигтай одоо рецидив гинт хэрэгтэн байсан юм шиг ярина гэдэг чинь өөрөө доромжлол байхгүй юу? Хүн болгон дигнити буюу нэр төртөө гэтэл иргэн тэр тухай ярихаар шоронд ордог тэр тухай ярихаар ямар ч хариуцлагагүй байдаг байж болохгүй шүү дээ. Ядаж хүн бүрийн өмнө тэ хууль шүүх ижилдэгч байхын зарчмыг буцаагаад төр дээр нь хүртэл авчрах хэрэгтэй байхгүй юу? Сая бас дахиад урьдлаа тийм ээ хүний эмзэг мэдээллийг түгээдэг гэд хохирч өөрөө дахиад нэмээд нэр төрөөрөө өөрийнхөө алдар нэрээрээ ах дүүгээрээ ч гэдэг юм уу хохирдог хамтлаг харагдаж байна. Тэгээд энийг хэн хийж өгөхөөр цагдаа өөрөө хийж нийгэмд маш их буруу мэдээлэл түгээдэг мэдээллийг ашиглаж өөрийнхөө зүв болгож харагдуулдаг энэ хандлага ур газар авлаа тийм ээ. Одоо дараа ийм үйлдэл болж штэ. Талбай дээр шатаад нас барсан иргэний хүртэл яаж доромжилж ялээ те байнга л доромжилдог нас бараагүй иргэдэг хүртэл яадгүй эрхээ хамгаалаад нэг гомд санал гаргаад гаргасныхын төлөө хевлэр нэг ярьцлага өгснөхийн төлөө битүүл доромжилдог штэ. Тэгэхээр энэ хандлагыг бид нс зогсох штэ. Ер нь бол ингээд иргэний асууж байгаа асуултанд л хариулах штэ. Энэ хүн ягаад нас барж байгаа гэж асууж яхад зөрүүлээд энэ хүн бүл аимшиг баг өвхүүл таар хүн байсан гэх хэмжээний үг хэлж яах гэдэг чинь бол ямар ёс зүйгүй хүний эрхийн мэдрэмжгүй хуйлгүй одоо хуулийн байгуулга байгаа гэдэг л илэрхийлэн шүү дээ. За бит хоёр бас сая хэлж дээ тийм ээ. Ер нь бол цагдаагийн байгуулга гэдэг чинь өөр үйлчлэгээний байгуулга. А энэ үйлчлэгээний байгуулга юугаар цалинчдээ? Юугаар орлого олдгийг татвар төлөгчдийн мөнгөөр. Тэгэхээр төсөв санхүүгийн хувьд ер нь цагдаагийн байгуулгын нөхцөл байдал ямар байгаа вэ тийм ээ? Бааз суурь хувьд. Ер нь бол нэг юм бид бас маш сайн бодох хэрэгтэй. Альч үндсэн хуулийн дагуу байгуулагдж байгаа альч төрийн байгууллага татвар төлөгчдийн мөнгөөр санхүүждэг нийтийн ашиг сонирхлын төлөө үйл эрхээ зориулах ёстой хүний эрхийг тэр дундаа үндсэн хуулийн иргэний үндсэн эрх хэрэгчлээ гэсэн байгаа бүлэгт байгаа тэр эрхүүдийг хамгаалж хангах үүрэгтэй байхгүй юу? А гэтэл харамсалтай нь манай төрийн байгууллага ихэнхдээ юу болоо өөрчлөв гэхээр хинээ санхүүждэг мартсан байна. Үндсэн хуулиар ямар ч үүрэгтэй гэдэг ерөөсөө мэдэхгүй байна.
мэдхийг хүсэхгүй байна. Хамгийн гол нь а дээр нь ерөөс энэ байгуулж байгаа нийгэм чинь өөрөө гурван дарганы нийгэм бол орчиж. Ерөөсөө нэг ерөнхийлөгч ерөнхийсэд улсын хурлын дарга гэдэг нэг гурван дарганы төлөө бүх төр ажиллаж байгаа юм шиг амсгалж байгаа юм шиг болоо орчиж. Иргэн мартагдцсан. Харамсалтай нь Монголын үндсүүл 92-ний үндсүүл дээр иргэн зориулагдсан, иргэний арчсан нийгэм байгуулна гэдэг зорилттой иргэний үндсэн эрхээ баталгаажсан эрх мэдлийг хуваарьсан үндсүүлтэй улс байхгүй юу? Гэтэл энэ үндсэн хуулиас хит алсарсан төр төрийн үйл ажиллагаа болоо хорьчжээ. Одоо энэ дарганы нийгэм бол тийм иргэнээ голдоо тавьжгаад хууль тогтоомж нь төрийн байгууллагад нь бүхэлдээ би хүнд үйлчлэгчтэй хиний төлөө байгаа вэ гэдэг зорилгоо шинээр ухамсарлах ёстой болчихж байна. Бүр ингээд улс хуураар реформ гэж ярьдаг тийм шинтгэл гэж ярьдаг ийм хэмжээнд биш. Бүр илүү гүн бүтцийн хэмжээний өөрчлөлт хийхгүй бол яг социализм үеийн нэг удирдахч дараад үйлчлдэг төр яг тэр хэлбэр дүрсээ өнг будгаас солилцсон болохоос биш агуулгын мөн чанараар амьдлаад яваад байна. Бүр хүчтэй болох шинжтэй болчлоо. Тэгээ энийг бид бол жоохон зөрөгтэй өөрчлөх хэрэгтэй байна л гэж харж байна. Механизмын хувьд энэ өөрөө систем гэж авч үзэх юм бол хүний эрхийг хамгаалахын тулд систем өөрөө ингэж ажиллаж явах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр өнөөдөр уг нь Монголд хүний эрхийг хамгаалах байгууллага байгаа. Хүний эрхийн үндэсний комисс гэдэг. За та сая бол авилгалтад тэмцэх газрыг дурдлаа. Тэгэхээр энэ систем яагаад ажиллахгүй байна гэж та бодож байна? Энэ чинь уг нь хүний эрхийг хамгаалаад хэрэг зөрчигдсэн байх юм бол хянаад энэ чинь ингэж бүхэлдээ систем бодлоор ажиллах хэрэгтэй юм шиг харагдах. Хууль тогтоомжууд өөрчлөгдөөд ингэжтэй гэж олон нийтийн хандлага өөрчлөгдөж байгаа боловч төр дөг хүмүүсийн толгой доторх тэр үзэл бодол өөрчлөгдөхгүй байна. Өөрчлөгдөг нэг одоо иргэдээсээ ингэ давуу эрхтэй тусдаа анги давхар шиг болоод бодцсон. Өөртөө байгаан зориг юм шиг болоо хувирцсан. Тэгээд би ямар ажил хийх вэ гэхээр зөвхөн дээшээ хардаг те. Дарга юу тушаан эсвэл дарагд би яаж үйлчлэх ёстой гэж бодцоод а ирд рүү гарахдаа дээрээс доошо харж байгаа юм шиг хардаг. Дээрэс нь баг ингээд шүвсө үсрэгчээд дэвшилтхэгээл одоо ажиллаж ийн гэж бодох хэмжээнд ингээд болчлоо штэ. Тэгээ энэ хандлагыг л өөрчлөх гэдэг их нүсэр ажил. Энэ бол реформ гэж яриад байгаа төрөний одоо ажил ерөөсөө биш. Инээс гүнзгий трансформашн гэж ярьдаг гүнзгий ажил багхгүй. Бүр суур шинжтэй, бүтцийн шинжтэй хүний толгойд байгаа хандлагыг өөрчлөх хэмжээний эн чинь ингээд боловсрал орно, зохион байгуулалт орно, ажлын арга барил дадал орно, удирдлагын манлайлал орно, хууль тогтоомжийн орчин орно гэдэг их олон. Яг үндэ бол хууль тогтоогчид энэ өнгөрсөн 8 жил огт ажиллаа хийсэнгүй. А засгийн газар энэ өнгөрсөн 8 жил шинчлэлийн төлөө зорьтой нэгч алхам хийсэнгүй тий. А ер нь бол засгийн газараас гадна байгаа ингээд хууль хүчний байгууллагууд ч хүртэл ингээд дов довн дээр л эзэн болох гэж оролцсон болохоос биш. Ер нь бол бид нийлээд юуны төлөө ямар зорилгоор ажиллах ёстой вэ гэдгээ ерөөсөө эргэцүүл сайн бодсонгүй. Ийм л цаг үе алдагдсан нэг 12 жил өнгөрчтэй л гэж харамсан чинь. Таны хувьд бол шинжил хийх гэж оролдож байсан тийм ээ. Тэгэхээр альва шинжил гэдэг бол дотроос ааш тэр гаднаас ааш тэр эсэргүүцэлтэй тулгардаг баха. За шин сайд бас ажиллаа ууд удаагүй байна. Энэ одоо шинжилийг хийлээ гэхэд хэрэг хэцүү байх болов. Мэдээж төвхтэй байх бах. Ягаад гэвэл олонхын одоо талаас хууль зүйн яамыг аваагүй, сайдыг аваагүй. Тийм учраас одоо бар хүнээ сольж чадах хэсэг дээр эргэлзээ үүсэх бах. А гэхдээ зөрөгтэй байх хэвчтэй. Ягаад гэвэл ажиллаж байгаа хугацааныхаа дараа буухад чи хийж чадаагүй шүү гэдэг л үгэл үлдэх болохоос биш чи аргагүй хийж чадахгүй байх байсан гэдэг тийм зүвтгэл ханас гарч ирэхгүй шүү дээ. Тийм учраас ямар ч нөхцөл жоохон зоригтой, шулуун, хурдан шийдэмгэл ажиллах хэрэгтэй байх. Хүмүүсийн амьдрал хүлээхгүй хідэн үний амар одоо энэ цаг хугацааг нөхөх юм. Тийм биз дээ. Таны хувьд бас олон жилийн турш энэ асуудлыг ингээд ярьж байгаа. Ялангуяа шинжилтийн холбоотой асуудлыг тийм ээ. Тэгэхээр та бол одоо бас ордонд хууль тогтоох байгууллагад хүчин зүтгэхээр болж байна. Таны хувьд энэ зүйл дээр ер нь ямар хүчин чармайлт гаргай гэж бодож байна? Мэдээж хууль тогтоохчийн хувьд улсын хурал дээр хийж чадах бүх ажлыг хийнэ. Чадахгүйгээс чадах хүртэл бүгдийг нь шахна. Мэдээж зэрэг олох ямар байр суурьтай гэдгээс шийдвэр гаргалтад зөндөл юм болох бах. Гэхдээ шийдвэр гаргадгүй юм гэхэд олон нийтэд ойлголт өгөх төлд тийм зөндөл ажил зохион байгуулна. Мэдээлэл хүргэсэнд байр сууриа илэрхийлсэн танд их баярлалаа. Ахарлан чуутан бүхэндээ баярлалаа. За хөтөлбөр хамтаа үзэж та манай студид